ярилаа. За 2021 оны Монгол улсын төсвийг дагаж орж исэн хуулийн төслүүдийг дэмжиж байгаа маа. Малын тоотлогын албатрын тухай хууль, биеийн тэмрийн тухай хууль, эрүүл мэндийн салбарын шинжилтэй холбоотой хуулийн төслүүдийг бол бүхэлдээ дэмжиж байгаа. За би малын тоотлогын татвартай холбоотой хуулийн дээр нэг хэдэн санал хэлье гэж бодчих. Энэ хуулийг чухал хууль байгаа маа. Сүүлийн үед манай мал аж ахуйн салбарт бол өнөхөр хүндрэл учраас бий болцсон. Бид чинь бэлчээрээ яаж тордож авч явах тухай бодхоос илүүтэйгээр малынхын тоотлогыг яаж өсгөх вэ уралдчихсан. За энээсээ болоод бол мал аж ахуйн салбарт олон хүндрэлүүд бий болсон. Бэлчээрийн дороотл бий болцсон. Бэлчээрийн далхтал бий болсон. Бэлчээрээ бүрэн ашиглаж чадах хавалсан. За дээр нь энэ хурд үндэсний байдал жил ирэх тусам багасж байгаа гэдэг. За тэгээ энээсээ болоо мал аж ахуйн салбар маань эрүүл мэндийн асуудал, чанарын асуудал гэх олон асуудлууд тулгунтж байгаа маа. Энэ хуулийн төслийг гаргаснараа бол би нэг 2-3 том ач тогтлол зүйл болох болов уу гэж бодож байгаа. Нэгдүгüүрт нь энэ орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, орон нутгийн санаачлалыг бий болгох, иргэд малчтын санаачлалыг бий болгох чухал ач тогтолтой зүйл болно гэж бодож байгаа. Тэгэхгүй бол одоо манай орон нутгийн чинь татвар хааны сөөцөлт хүн гэхээсээ илүүтэйгээр дээрээс яж ахиу төсөө авчихгүй гэдэг чиглэлээр явчихад байгаа юм аа. Тийм учраас орон нутгийн санаачлалыг бий болгох бол чухал ач тогтолтой байлаа гэж бодож байгаа. Хоёрдугаарт нь мал аж ахуйн салбартаа үүссэн хүндрэл бэрхшээлийг энэ хуулиар бол даван туулах боломж, нэг одоо даван туулах боломж нь энэ хууль юм байна юм аа. За гуравдугаарт нь орон нутгад ажлын байр бий болох тухай асуудал байдаг. Энэ ажлын байрыг бий болгохд энэ хууль чухал ач тогтолтой гэж бодож байгаа. За энэ хуулийн төслөөр орон нутгад орлого нь орно, буцаад орон нутгыг зарна. Тэгэхдээ орон нутгийн хөгжлийн санд орж байгаа. Энэ ч зөв. Орон нутгийн хөгжлийн сан бол иргэд өөрийнхөө сандлын үндсэн дээр шийдвэрээ гаргадаг ийм сан байгаа. А харин орон нутгийн хөгжлийн санд зарж байгаа зарлага нь өөр их олон төрөлтэй байгаа. Сумын төв хөгжлөлтэй холбоотой. Тийм учраас би бол зөвхөн мал аж ахуйн салбарт нь зориулах үүднээс тодорхой зориултыг нь орон нутгийн хөгжлийн сангийн журам хуйланд оруулж өгөх юм бэ гэж бодож байгаа. Журамд нь ч оруулж болно. Тухайл бэлчээрийн менежментийн асуудал, бэлчээрийн устжуулалтын асуудал, малын эрүүл мэндийн асуудал, малын чанарыг сайжруулахтай холбоотой асуудал. Манай энэ мал аж ахуйн салбарт шин техник, технологи, том төхөөрөмж бий болохтой холбоотой асуудал. Малчид хоорондоо хоршиж нэгдэхтэй холбоотой асуудал. Хөдөө аж ахуйн салбар, мал аж ахуйн салбарт ажлын байрыг бий болохтой асуудлыг дэмжсэн ийм зарлагыг нь бол би одоо тодорхой зааж өгөх юм бол цаашдаа зориулт нь илүү тодорхой болж өгөх юм аа. Энэ чиглэлээр нь хуулийн төслийг дараагийн хэлцүүлэлт бэлдэх явцад нь анхаарах шаардлагатай байна гэсэн ийм саналтай байгаа маа. Тийм учраас хуулийн төслүүдийг бүгд нь дэмжиж байна.